За би Нью-Йоркоос Осло руу нислэглийнхаа дундуур 4 цаг яваад Айсландын Reykjavík-с амжих гэж байна. Өглөөний 7 цаг болж байна. Айсландд. Тэгээд дараагийн онгоц маа нэг цаг хагас нараа нисэх учраас өглөөний цай хагаа явж байна. За, борцохноос навсч үзнэ. Дотроо юмтай бодог гэсэн дотроо юу ч байхгүй юм. Яг л борцог. За, chicken shawarma. Айсландаас 2 цаг гарan нисээд Норвегийн Ослод ирсэн байна. Тэгээд онгоцны буудлын дээр одоо Airbnb рүү яаж явах вэ? Тэгээд Google Maps-ээр хараад тэгээд шууд экспресс train гэдэг хурдны галт хэрэг зуугаад хотын дөрөв явах юм байна. 129 40 ойрцоо нэг $12. За юм. Yeah. Ослогийн төв богоны стейшн байна. Энэ стейшн ингээд тийм багийн онгоцны буудлын шиг айгүй том богоны өртөө байна. Тэгээ 0 орох гэсэн чинь кредит карт юм зөвхөн одоо зоосроор тийм байна. Бусад Европ төстэй. За тэгээ онгоцны буудлаас явсаар хагаад Airbnb-тэй амарч сүрээд ирлээ. Хотын төвөөс жоохон зайтай 20 минут талхаад ийм хөрхөн нэг хүний орон сууц байна. За Airbnb дээр ирээд жоохон 2-3 цаг унтаад амрах гэсэн чинь нэрмээс нойр өртгөө. Тэгээд нөрөгч нөгөө нэг цагийн зөрүү нь бол Америкаас 6 цагийн зөрүүтэй төрүүлж авдаг. Тэгээд одоо чинь нөрөгт 8 цаг болж байна өрөөний. Тэгээд Америк болохоор өдрийн 2 цаг болж байна. Тэгэхээр би нэг хүсэн гээд гүрэж хагаад орой унтаад тэгээд цагийнхаа зөрөг гаргал зэр юм болоо гэд одоо гартем ингэж байж байна. За гарч Ослоод танилцъя.
За тэгээ өнөөдөр өссөн өдөр болохоор хүмүүс ерөнхийдөө гэртээ нэг дэлгүүрүүд хаалттай байгаа юм байна. Тэгээ зарим нэг ресторан кафенууд юм сонголттой. Тэгээд нуруугийн нийтийн тээвэр бол айгүй гоё хөгжсөн байдаг. Сая би нэг single ticket нэг ticket аваад болцоор нэг $10 хэвчээ юм. Тэгээд автобус болон одоо трамвай богонд өнгөө суугаад дотроор ингээд өнгөө явах 60 минут дотор ингээд өнгөө явах боломжтой байна. It's from East Telemark. Eastern side of Norway. East Telemark. Okay, gotcha. Telemark is the country. County. Okay. Yeah. It's beautiful. Thank you. Thank you so much. Bye-bye. Тэгээд сая ингээд харахад ер нь Норвегийн дэд бүтэц тэгээд нийтийн тээвэр нь аюу гоё хөгжсөн юм байна. Тэгээд бүх юм ингээд кредит картаар зураад, онлайнаар ингээд билет аваад аюу тийм систем нь онлайн болсон. Аюу хөгжсөн ус байна. За тэгээд яагаад ингэж амар хөгжсөн гэж бодоод үзэхээр Норвеги улс маань өөрөө 5.5 сая хүнтэй. Тэгсэн мөртлөө нийт одоо нэг хүнд оногдох орлогын ашгаар бол ойролцоогоор $90,000 авцсан. Тэгээд том хотуудад нь болохоор бараг 100,000 орж байгаа. Тэгээд яагаад ингэж амар баяцсан гэхээр нөгөө хойд тэнгист маш олон тийм нөгөө нефтийн урдтай юм байна. За энэ манайхаар бүргэл манай зайсан юм уу да. За энэ гранит буюу боржин чулуугаар хийсэн. Сонирхолтой шинүүд байна. Тэгээ ирэхдээ хүнийг аягүй олон янзаар дүрссэн. За энэ дандаа хүмүүс ирсэн юм шүү байна. Бас хэлтэй. Бид дандаа 2-2-ороо содороо байгаа хүмүүс байна. Маш гоё. За энэ төсөөл хүрээд нь болохоор дэлхий дээрх хамгийн том нэг хүний барьсан хөшөөний парк юм байна.
Тэгээд Gustav Vigeland гэдэг энэ хүн маань энд байгаа бүх хөшөөг нэг яг уран барьсан юм байна. Паркийн зураг төслөөс эхлүүлээд одоо энэ бүх хөшөөг барьж дуусгасан юм байна. Миний ард байгаа Monolith гэдэг одоо энэ паркийн яг төгсөж байгаа энэ хөшөө бол ойролцоогоор 17 м өндөр юм байна. Тэгээд 121 шиг ийм хүний одоо ингэж дүрсэлж зүлдсэн ийм хүнийг дүрсэлж ингэж байгуулсан. Маш сонирхолтой хөшөө байна. За тэгээд Норвеги улс маань бол маш олон тийм нефтийн агуулгатай. Тэр нь болохоор яг улс төр нь ингээд эзэмшдэг болохоор 1.5 их $80 орлоготой байт юм байна. Тэгээд энэ олсон орлогоо улс төр нь эзэмшдэг учраас буцаад эргүүлээд улс орондоо ард иргэдтэй одоо хандивлаад улс орноо аягүй хөгжүүлдэг. Одоо жишээ нь ингээд түрүү ангаа харахад бол нийтийн тээвэр маань маш гоё хөгжсөн байна. Дээр нь тэгээд Норвеги улсын боловсрол буюу одоо сургуулиуд нь үнэгүй байдаг. Мэдээж эрүүл мэндийн одоо систем бас үнэгүй. Одоо манай Америктэй харьцуулахад бол манай Америкч нөгөө нэг их сургуулиуд нь амар үнэтэй. Healthcare гэсэн одоо эрүүл мэндийн систем маш үнэтэй. Ер нь өдөх тийм ирэхгүй байдаг. Норвеги улс маань бол эсрэгээрээ ингээд ард иргэдэд аягүй сайн харж ханддаг. Тэр нь бас ингээд Норвегийн азаргалт орн байх юм бас том нөлөө болсон юм байна. За би одоо Норвегийн үндэсний дүүрийн төв дээр ирсэн байна. За тэгээд энэ дүүрийн төв нь бол 2008 онд байгуулагдаад ойролцоогоор яг төв тарих нь бол яг 1300 тоныг багтаамжтай. За дүүрийнхаа театрынхаа орой дээр нь гараад ирсэн байна. Гоё ирч шүү. Ийм нэлээд их хүйтэн 15 градуст ингээд хүмүүс усанд орж үсрээд тоглож байгаа. Таардаг юм бах та. Сонирхолтой. Tell me who's that riding
the boom of a seven sea.